За, сайн байцгаана уу, бүгдээрээ сайхан цуцгааж байна. За, зуслан буугаад хэдэн тугалаа тэжээд бол үргэлжлээ явж байна. Жоохон цагийн хуваарьд бол жоохон өөрчлөлт орсон. Яасан бэ гэхээр өглөөгүүр тэжээдэг байсан бол одоо бол орой тугалаа их өдөр нь ихтэй нь явуулж байгаад орой гашаад тэгээд тэжээл өгж байгаа. За, тэгээд нэг ингээд өгж байна даа бид нар. Одоо яг нөгөө иддгүүд нь бол идээл ингээл яачиж байна. Ойрт их халуун байна. Тэгэл тугалнууд бүр ялаархаад байж ядчих шиг шин. Өглөө зарим нь сааж байгаа, чадах арай номхонуудаа барьж аваа саачилж байгаа. За, тэгээ энэ идсэн тугалнууд бол ил тугаз хэдийгөө сүүлд гарсан жижгүүдийг бодвол.